өглөختөн бид нар хаанаас ирсэн, хаашаа явах тухай мөнхийн сэдв билээ. Тэгэхээр алтан нар гэрлэн биднэрт ав адилхан ээж байгаа энэ цаг үед бид нар төрөх үхэхийн хооронд төө хэдий заримдл аз жаргал баяр гуйныг энэ сайхан мэдрэмжүүдийг мэдэрч байх шиг. Гэхдээ бидний заашгүй мэдэх ёстой зүйл бол үхэл. Тэгэхээр үхлийн талаар шашин шинжлэх ухаан юу гэж тайлбарладаг юм бэ? ертөнцийн мөнгө хүсээг үзүүлнэ гэдэг бол их чухал нухацтай авч үзэх ёстой сэдвэл дээ. Шинжлэх ухаан бол энэ талаар наривчлан судалсан зүйл харьцангуй бага байдаг юм шиг санагдав. Ялангуяа шашинтай харьцуулахад, ялангуяа буддын шинтэй харьцуулахад тэгээ энэ тухай одоо олон зуун жилийн туршид лам хувраг янз бүрийн мэрэгжилтнүүд бол нарийн мэдлэг мэдээллийг боловсруулж ирсэн байдаг юм байна. Үхлийг бол ертөнцийн мөнгө хүсээг үзүүлнэ гэдгийг бол нэгэн зүйлийн энэ амьдралд олдож байгаа боломж гэж үзэж байгаа юм байна лээ. Бид харин тэр боломжийг бол алдахгүй ашиглах ёстой юм байдгийн болов гэж би ойлгодог. Өнөөдөр бол Монголд 7 минут тутамд нэг хүн төрж 20 минут тутамд харин нэг хүн нас орж ийн гэсэн ийм статистик мэдээ. За дэлхий дээр гэх юм бол харин цаг тутам 150 хүн нас нөхчиж жилд 55 сая гаруй хүн энэ хорвоо ертөнцийг орхиж ийн гэсэн мэдээлэл байна. Үхлийн талаар айх ёстой юу? Харин зөв мэдээлэл олох ёстой юу? Үхлийн талаар зөв ойлголттой болж бид нар энэ амьдралдаа зөв хандлагатай болох ёстой гэдэг л сонголт тулаад багш. Тэгэхээр нэгэнтээ энэ бол ертөнцийн мөнгө хүсээг үзүүлнэ гэдэг бол хүн болгонд заашгүй тохиолддог зүйл учраас бид энэ асуудал тодорхой хэмжээгээр илүү бэлтгэлтэй баймаар юм шиг байна. Сүүлийн үед бол харьцангуй хүмүүс энэ тухай бага бодож үхгүй юм шиг амьдарч магадгүй үхгүй юм шиг амьдарснараа үхлийн дараа амьдрал байхгүй байгаа гэдэг асуудлыг бодохгүй байгаа нь хүний амьдралын хэв маягт бас их өөр өнгө төрхийг бий болгоод байгаа шиг байна л да. Тийм учраас бид бол цаашдаа үргэлжлүүлэн үхлийн тухай илүү нарийн цогц мэдлэг мэдээлэлтэй болох ёстой юм байна гэж би бол хувьдаа боддог юм. Үхэл гэж яг юу юм бэ? Үхэх процесст юу болдог юм бэ? Үхэж байна уу? Зүгээр л биеэ орхиж байна уу? Үхэл гэдэг нь төгсгөл үү? Эсвэл шилжилт үү? Үгсний дараа юу болдгийг бид мэдэхгүй ч хэн нэгнийгээ хорвоогийн мөнх бусыг үзүүлэхэд сайн төрөл олсон эсвэл олоосоо гэх далд итгэл хүн бүртэл байдаг. Нэгдүгээр зуун гарч нар залуучууд бол таны сая хэлсэн нүдэнд харагдаж гарт барих зүйлд илүү хитэгдэг болчихсон шашингүй үзэлтэй атеист хүм залуучууд маань их болчихсон байна. Бидний мэдж байгаагаар бол хүн өөхөх нь үнэн, төрөх нь үнэн гэдэг л хоёр үнэн байгаа. Гэтэл яг энэ буддын шашинд үхлийн талаар яг юу гэж тайлбарладаг юм бэ? Ерөөсөө бурхны шашинд юу гэдэг юм бэ гэхдээ зэрэг үүсэл бол би, үүссэн л бол эвдэрдэг албатай. Төрөл би, төрсөн л бол дараа нь өгдөг албатай. Энэ ертөнцийн одоо өдий хүртэл амьдраад байсан тийм мөнхийн настай хүнд нэг ширхэх жишээ байхгүй. Тийм учраас бол үхэл гарч байгаа. Ер нь бурхны шашинд үхлийн талаар их дэлгэрэнгүй харуулсан судрууд байдаг л да. Бүр яг үхэх процессыг ингээд жишээлбэл ганц жишээг нь хэлчихье л да тийм ээ. Эхний хэлж ингээд ерөнхий биеийг хянах боломжгүй болж эхэлнэ. Одоо эргэж хөрвөж чадахгүй болж эхэлнэ гэж. Бидний төв мэдрэлийн систем маань бүх биеэр ингээд тархсан байдаг тийм ээ. Тэгээд булчин бүх шүрмсүүд маань төв мэдрэлийн системээр дамжиж байгаа тэр импульс тохионы дагуу агшиж сунах хэрэгтэй байдаг. Тэгтэл бидний ухамсар хийгээд материал бие хоёрын маань холбоосууд нэг нэгээр тасарч эхэлж байгаа тэр л дээ. Тэр ерөнхий шороо махбодл гэж хэлж байгаа. Ерөнхий бүхэл хатуулаг биетүүдийн буюу түүнийг хянах мэдрэлтэй холбогдох ухамсарын холбоос тасраад тэгэхээр бид нар ерөнхий бие хөдлөх, эргэх, зөвхөн амьсгал хийгээд рефлексээр хийдэг хөдөлгөөнүүд л хийгдэн үхээс рефлексээр бус хийгдэх үйлдэлүүдийг бид хийх боломжгүй болж эхэлнэ. Яг Европын ухаанаар бол үхэл гэдэг юм бол их энгийн уул нь бол зүрх зогсоод, амьсгал зогсоод 2 минут болоод тархины эс үхээд
эргэлтгүй өөрчлөлтөнд орохыг л үхэл гэж. Үхлийг бол дотор нь ингээд энгийн сайн хэлдэг шиг үзэгдэх физик химийн өөрчлөлтүүдээр ингээ ийм үе шаттай гэдэг үхлийн өмнөх үе шат гэж байгаа л да. Стопор гэдэг хэлдэг үхлийн өмнөх бүх орчноосоо таслагдаад ухамсар зөвхөн ингээ өөр дөрөө юм ганцхан чухал юм дээр төвлөрөөд ухамсарын хувьд энэ бол яг бодтойгоор өгч байгаас асууж байгаа тогтоож байсан туршилтаар эсвэл өөрөө үхлийн шахам тийм байдалд орж исэн хүмүүсээс зүрх амьсгал нь бас адилхан. Захын бүх эрхтэн гар хамгийн хөлний хоолоос авах бус аль болохоор хэрэггүй эрхтнүүдээс зусан хангамж хүчилт хэрэгчээ бүгдээрнийг болоод гол нь зүрх рүүгээ тарих руугаа уушиг руугаа шахаад бусдыг орхиод эхэлж байгаа. Хурааж юм гэсэн үг үү? Тийм. Ер нь бол яг өөхөх цаг мөчөө одоо хүлээж байгаа хүний хувьд мэдээж бол хамгийн түрүүнд бол маш их айдас бий болдог. Тэгэхээр айдас бол хүнд байдаг зүйл боловч бас яг эмгэг хэлбэрээр бас илэрч байдаг. Тэгэхээр айдсын дотроос хамгийн одоо дээгүр одоо айдсын хамгийн дээд айдас бол үхлээ сайх айдас байдаг. Төгсгөлийн экспрессионист мэдрэмж. Харанхуй амьсгаатахад хуруунаас минь гэрэл түгж, хан шат хүйтэн мэлмийг минь сорж, хөл минь дээвэр цөмлөн, халуун хөлсөнд минь цавханцрууд мушгиралдан, тархинаас минь уур савсаж, хумсны толиог минь шоргоолжнууд зөөж, уруул дээр минь ялаа өндгөлж, уран хэлийг минь сүлбээрэн зүүгээр сэтэлж, янгийн эрхтэн минь сэнгэмтэл үнэр орон ялзарч хүзүүний минь үеинд хар хорхоо савчуулагдан хавирга минь хорхоо хүрэм тос дааварлан хөрөнтөж арис минь амтай юм шиг татвалзаж алга минь хувь заяатайгаа барьцалдан хатхад өнгө хэлбэргүй сүнс минь чи намайг орхиоч өлгийтэй хүүхэд хаа нэгтэйгээс олж аваач цагаа хардаа цаг хугацаа хардаа. Тэгэхээр нэгэнтээ ертөнцийн мөнх хүсийг үзүүлнэ гэдэг маань бол цаашаа үргэлжлээд амьдрал байдаг нэгэн төрлийн шилжилт гэдэг ойлголт бас түгээмэл байна л да. Бид нар бас нэвтрүүлгийг явж хахад. Тэгэхээр хүн гэдэг амтан тэр ертөнцийн мөнх хүсэд хэрхэн бэлдэх ёстой юм. Таны одоо харж байгаагаар бид юун дээр алдаад байдгийг. Хүлээс бид айхгүй байх ёстой юм шиг байна. Яаж айхгүй байх ёстой байдгийг. Бид амьдралынхаа туршид үндсэндээ тэр дараагийн амьдралдаа хэрвээ байдаг бол яаж бэлдэх ёстой байдгийг энэ тухай та өөрийн үзэл бодлыг хуваалцахгүй юу? Яг нь бурхны ишинд хүн ингээд үхээд одоо материалыг би ингээд хэмхрээд үлдэх болооч ухамсар нь материалыг би ч гэсэн задраал явахаас оргуу болсон болохгүй. Тэрнтэй ижилхэн ер нь юм оргуу болсон болохгүй. Тэгээд оршихуй нэг том хэлбэр бол ухамсар юм аа. Ухамсар гэдэг бол материал үзүүлэлтс тусдаа бас нэг оршихуй хэлбэр болохоор тэр оргуу болсон болох учиргээл гэж үзээд байгаа юм л да. Тэгээ итгэл үнэмшлийн төвшөндөө бас шийдэгдэх байх. Бурхны ишний нотлох ухааны судруудад бол хойд урд нас байдгийг бид нэр локкор бол батлсан л гэж үздэг л дээ. Бурхны шишин 2500 жил болсон гэж үзэж байгаа ш тийм ээ. Гэтэл бурхны шишнаас өмнө бас энэ ведийн утга зохиол гэдэг. За ер нь бас нийт дорн дахны ард түмнүүдийн бас нэг суур ой санамж гэж байна. Энэ дээр тулгуурсан маш олон утга зохиолын дурслууд байна. За эндээс харах юм бол өксний үнэмшил тэмдэг гэж байгаа юм бид одоо яг өөрөө сүнс. За тэр бол яаж ийм вэ гэхээр өксний үнэмшил тэмдэгэнд бол сүдрэгүү болж байна. За үнэр идчихтэй болж байна. За тэгээд нар сарыг үзэхгүй гол нь тий яг бидний бод ертөнцийг харахаа байж байгаа гэж байгаа. Гэвч бас нөгөө нэг талдаа бол юу гэдэг юм гэхээр ер нь одоо доктортой явж ирдэг зүйл одоо шинэ монгол хэлний ам гэж үг шүү дээ тийм ээ. Ам гэдэг үг бол
одоо амь тавилаа, амь гарлаач гэх юм энэ чинь амитаба бурхан гэсэн үг байхгүй юу? Амитаба бурхан гараа авчих. Тэгэхээр бурхан гараа авчихна гэдэг чинь юу гэж энэ үхлээр хүн нас орно гэдэг бол дуусж байгаа, төгсөж байгаа юм зүйл биш. Энэ бол шилжилт. Энэ бол одоо зүгээр би одоо ингэ сууж л тэгэхэд дээлээ тариад орхио явж байгаа л адилхан. Би юм байхад. Нүдэнд бол үзэгдэж, гарт бол баригдах. Хизээ нэгэн зах биднийг хүлээж буй үхэл гэдгийн талаар бид нар хизээж мэдгүй хэдий ч хайртай дотны хүмүүсээ алдахад ямар нэгэн итгэл найдварын хүнсээр сайн сайхан газар төрөөсөө энэ үхлийн дараах амьдрал байгаасаа ариун сайхан газар очиосоо гэж хүсдэг. Тэгэхээр үхэл гэдэг өнөөдөр төгсгөл үү, аль эсвэл шилжилт үү? Энэ талаар шинжлэх ухаанд юу гэж тайлбарладаг юм бэ? Яг энэ үхэл гэсэн ертөнцийн мөнхсийг үзүүлэх энэ үйл явдлыг нь бол судалдаг шинж ухааны салбар бараг байхгүй бол тарах гэдэг. Эсвэл бүр тэр үхлийн дараах амьдрал гэдгийг судалдаг шинж ухааны салбар бараг байхгүй болж тараад байгаа юм л да. Жишээ нь би одоо бас саяхан нэг физикийн ухааны чиглэлээр англи доктор хамгаалсан залуутай уулзаа ярьж ирсэн. Тэр хүн бол юу гэж хэлсэн бэ? Манай салбар ухаан бол наадах чинь судалдаггүй. Наадах чинь бол одоо жишээ нь судахгүй байхад гол шалтгаан нь юу вэ гэхээр бид бол энэ хорвоо ертөнцийн ерөөсөө нэг 95-6% ч юм уу огт судлаагүй байгаа. Нэг 4-5% л дөнгөж судалчаад байгаа. Тэр 95-6%-д нь юу байгааг бүү мэдээ гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр нэг ийм зүйл байгаа. Хүмүүс бол ихэвчлэн шинжлэх ухаан тэр үхлийн дараах амьдралыг нотлоогүй штэ гэж яриад. Нотлоогүй хэрэг биш, мэдгүй л гэж хэлсэн хэрэг. Үхлийн дараа амьдрал байдаг гэдгийг ч нотлоогүй, байдаггүй гэдгийг ч нотлоогүй. Тэгэхээр энэ шинжлэх ухаан энэ асуултанд мэдгүй гэж хариулж байгаамаа гэдгийг бид онцгойлон анхаарах хэрэгтэй байна. За ямар ч гэсэн баталсан юм бол үхлийн дараа дахиж төрөл байна гэдгийг бол шинжлэх ухааны үзнээс яг ингээд баталсан юм бол байхгүй гэсэн шүү дээ. Дахиад үхлийн дараа дахиад амьдрал байна гэдэг асуудлыг үгүйсгэж байгаа юм бас шинжлэх ухаанаас гараагүй, тийм ээ. Тэгэхээр батлаагүй, нотлоогүй шинжлэх ухаан дөнгөж хөлдөө мүлгэж явж байна гэдэг. Тэрийг бол эхлээ хэлчихэн зүйд. За үхлийн дараах үйл явцад бол чухам юу болох вэ гэдгийг бол эрдэмтэд бол өөрсдийн хэмжээгээр бол судалсан. За Ремонд Мүүдигийн хийсэн судалгаагаар бол дараа нь бол энэ тарих болон зүрх зогсоход энэ ухамсарт тодорхой үйл явц явагдаад байна гэдгийг бол өөрийн судалгаагаар бол гаргаж ирсэн байдаг. Яг энэ дээр бол бас өөр бас судлаачдын бас хийсэн судалгаа эдгээр нь бас яг ижил төстэй тийм үр дүн бас гарч идэв. Тэгэхээр энэ нь бол яг энэ үхлийн амьсгал хураасан зүрхний цохилт одоо зогссон тийм ээ тохиолдол тархины үйл ажиллагаа зогссон тохиолдолд цаашид юу болоод байна гэдэг яг энийг бол клиник үхэлд орсон хүмүүсийн амнаас сонсоход бол яг ганц хоёр зүйлүүд нь л өөр боловч яг нэг ижил зүйлийн талаар бол яриад идэг. Ньютоны физик чинь байхгүй устдад байхгүй болчлоо шүү дээ. Тийм ээ нөгөө бидний одоо сэтгэлээс ангид байдаг физик ертөнц гэж бидний үзээдээс үзэл маань байхгүй болчлоо. Одоо өөрөөр хэлбэл бидний эргэн тойрон байгаа физик ертөнц маань сэтгэлээс шууд хамааралтай болчиход байна шүү дээ. Тэрийг бол нээчихсэн. Гэхдээ яг юу нээчихснийг одоо бид нар ингээд нокаунтанд орсон боксчин шиг байгаад байгаа байхгүй. Одоо юу болчихвоо бидний нөгөө физик ертөнц чинь бидний сэтгэлээс хамаарат байгаа юм ба шүү дээ гэдэг. Энэ санаа маань өөрөө айгүй тийм бидний одоо оюун санааг 100% эргүүлэхээр хэмжээний нээлт болчиход байдаг. Тэрийг яг ойлгогдсон хүмүүс нь цөөхөн энийг ашиглах хэмжээ нь бол бүр хүрээгүй байна. Тэгээ энэ ойлголтын дээрээс суурлаад үхлийг ойлгох шанс бол буддийн физикийн шинжлэх ухааны үднээс байгаа гэж би бол найдаж байна. Гэтэ энэ бол нэлээд цаг шаардах байхаа гэж бодож байна да. Хүзүү ниймэн үеинд хар хорхой савчуулагдсан хавирга минь хорхой хүрэм тос дааварлан хүрнэтэж арис минь амьтай юм шиг татвалзаж алга минь хувь заяатайгаа барьцалдан хатхад өнгө хэлбэргүй сүнс минь чи намайг орхиоч өлгийтэй хүүхэд хаа нэгтэйгээс олж аваач цагаа хардаа цаг хугацаа хардаа.
шинжлэх ухааны үүднээс аваад хэлэх юм бол эн чинь ингээд мухардалд орчих гээд байна л да. Энэ асуудал ингээд цаашаа үргэлжлэхгүй болчих гээд байна. Гэтэл мэдээж шинжлэх ухаанаас илүү их энэ тал дээр одоо туршлагатай мэдлэг бүтээсэн салбар ялангуяа буддын шинэхэн бол энийг бол шилжилт гэж үзэж штэ. ертөнцийн мөнх бүсээг үзүүлнэ гэдэг бол одоо нэг төвшнгөөс нөгөө төвшөнд шилжиж байгаа хэрэгэ гэж үзэж чинь шүү дээ. Тэгэхээр шилжээж чухам цаашаа хайчдаг юм бол юунд очдөг юм бол яадаг юм бол мэдээж одоо нөхцөлөд үзэж байгаа маш олон хүмүүс бол итгэхгүй гэж болно шүү дээ. Гэхдээ энд юмыг яаж мэдэх үг нэг асуудал гарч ирж байгаа. Нэгэнтээ шинжлэх ухаанч тийм үгүй гэж нотлоогүй харин илүү их зэгцтэй мэдлэгийг бол нэгэнтээ шашныхан өгж байна. Тэгэхээр яг энэ шилжилтийн дараа юу болдго юм бэ гэдэг бол гайхалтай асуулт болж хуурч байгаа юм л да. Сансраман комосари самон явталладан шүү. Салаад өгөдгийн өмнө сайн бойна чэгээр уммани ватмихо уммани ватмихо уммани ватмихо айта зургаан үсгэгээ айлан шилжилт шийдэ 18 тамандан Үхэл төгсгөл биш шилжилт бол бид хэрхэн бэлэн байх ёстой вэ? Буддын шашны хувьд бид үхдэггүй харин шилждэг болж таарлаа. Шинжлэх ухаанч өгөөсгөж чадсангүй. Гэвч хаашаа вэ? Үгсний дараа хэрэгтэг талаар бард хойдол юу гэж өгүүлв? Бид үхэлд бэлтгэж болох уу? Шилжих процесс нөлөөлөх боломжтой юу? Нэг зүйл дээр илүү тодорхой мэдээлэл өгөхгүй юу? Манай монголчууд үзэгч маань бүгдөө 49 хоног гэдгийг л мэдж байгаа. Тэг яагаад 49 байдгийг, энэ 49 хоног дээр өөд болоочийн сүнс ер нь юу үзэж туулдгийг, юу тохиолддгийг, энэ 49 хоног дотор нь тэр эцсийн замд нь үдэж байгаа бид яах ёстой юм, уйлаад байх ёстой мó? Та сая зах зохиос нь хэлж байгаа шиг ямар буян голдуу хийх ёстой байдгийг одоо тэр хүний сүнс хаагуур яаж өрхий явж идэг юм бол ягаад тэгэхээр тодорхой цаг нь болохоор бид бүгдөө л тэр 49 хоногийг туулна шүү дээ бидний сүнс тийм учир гараад байна. Тэгэхээр тэрэн дээр зөвлөгөөхгүй. Тийм хар өдрүүд бидний бүгдийг нь хүлээж байгаа та тийм. Тэгээд яг хөө 49 хоног гэдэг нь бурхны шашны онлоор бол одоо ертөнц хязгааргүй амьдрал хязгааргүй болон яг бидний байгаа ертөнц гэдэг бол юм 3 ертөнц байна л гэж. Хүсэл ертөнц бидний байгаа ертөнц. Бидний ертөнц бол голцоо хүсэл ертөнц гэдэг нь бол 5 метрүүдээр шуннаа. Дүрс ертөнц гэж байна. Дүрс ертөнц гэдэг бол 5 метрүүдээр баг шуннаа. Голцоо бясалгалын чанартай тэнгэрүүд байна. Тэд бол гэгэрэг сүүл ертөнцөөс цаанаасаа л юм амгалангийн байдалтай дотоод бясалгалтай юм. Тэднийг тамруулж унчиж болно л да. За энэ их чухал шээ. Тэгэхээр дүрсүү ертөнц. Дүрсүү ертөнц гэдэг бол ухамсар дангаараа оршдог. Альва нэг материалын биетэй холбоогоор дангаараа оршдог юм ертөнц байна. Тэгэхээр энэ 3 дотроос хүсэл ертөнцийг дүрс ертөнцөд дараа төрөлтөд авах гэж байгаа бол завсрын төрөл гэж зуурдын төрөл гэж зайшгүй байна гэж үздэг. Бардо гэдэг үг бол өөрөө санскрит үг. Тэр нь бол одоо зуурд гэсэн үг юм л да. За зуурд гэдэг нь бол ерөөсөө юу юм гэхэлэр нэг амьдралаас нөгөө амьдрал хүртэлх нэг юм одоо гүр дээшээ доошоо хязгааргүй. Энийг одоо хэрхэн одоо гэтлэн тулгах вэ? Харин би энэ үхээд дараа төрөлтөө төрсөн ертөнцөд тэнгэр авчих бол завсын төрөлд амжихгүй. Үхэл тэр дороо дараагийн төрсөн ертөнцөөгөө төрлийг авчихна гэсэн. Хүсэл ертөнцийн өөр хаа нэгэн чанд хязгаарт ч юм өөр галактик ч юм би төрлийг авчиж болно гэдэг юм л да. Тэгэхээр одоо санаа нь бол агуулга нь бол миний ухамсар тэр хүртэл зорчих ёстой. Тэгэхээр тэр ухамсар маань бол төрсөн ертөнцийн хүн биш болохоор заавал материалын биетэй хамттай байх ёстой. Тийм болохоор миний ухамсарыг тэр хүртэл тээвэрлэх ёстой. Одоо рид хуйлгаантай гэж хэлээд байна. Бүр маш хурдтай, далдыг харах чадaltaй тийм завсрын төрлийг авнаа. Тэр төрөл нөр маш тогтворгүй болохоор 7 хоногийн настай.
7 хоногийн нас нь гүйцээ дараагийн цусны төрлийг аваад тэгээд энэ мэт ёсоор 7 удаа цусны төрлийг энэс илүү авахгүй гэдэг. Ямар ч тач энэ дотроо л дараагийн хойтын төрөл авах тэр орон зайтай тэр хүн очсон байх хэвээр. Тэгээд юу гэдгээ дараагийн төрөлтөд шилжих хэвээр гэж үздэг. Өөрөөр хэлбэл шилжилт гэж үзвэл бид энэ амьдралдаа наалтцсан хүлээстэй байгаа зүйлсээ тэр хүлээгээ таслаад дараагийнхаа төрөл шилжих гэдэг нь шүү дээ. Монгол хүний нөгөө нэг үнд зүйл тийм амьдралыг одоо тэр ямар үн цэнтэй зүйл гэж үздэг юм бэ? Үхлийг одоо ямар зүйл гэж үздэг юм бэ гэдэг энэ зүйлтэй энэ олон ёс заншилтай холбоотой юм байгаа юм л да. Монголчууд их өөр. Жишээ нь бол одоо л ингээл уйлдаг болчиход байгаа болохоос жишээ нь 1952 оны хүртэл бол лавл 400 жил бол хүн нас барсан дээр уйлаагүй. Уйлаагүй болсон шалтгаан нь бол ерөөсөө энэ хүн бол энэ зовлонгийн дөрвөн далай гэдэг энэ амьдралыг энэ амьдралаас гитлээд эн чинь өөр одоо сайхан төрөл болоод олохоор явлаа шүү дээ. Ив төрөл нь бийсээ дэвшээд ч юм уу. Ингээ явж байхад бол энд ямар нэгэн одоо уйтгар гонигтай юм уу, уу гашуутай зүйл гэхээсээ илүү бас одоо баяр баясгалантай зүйл гэж бас хүлээж авч болно шүү дээ. Тийм учраас ямар ч байсан бол уйлдаггүй байсан. Уйлах юм бол одоо жишээ нь хүн бол хүн гэж байна тийм ээ. Тэр нулимснууд тэр зурдад одоо ширүүн бороо болж ахдаг. За тэгэл одоо сайхан үнэртэн гарах юм бол тэр явж байгаас өмнө өөрөө хооллоод одоо цаашаа явж тийм. Энд чинь нөгөө ганц тойл гэдэг буюу сонсоход танилцуулж байгаа гэдэг энэ номноос гадна бас олон юм хүчин зүйл уламжлалууд энэ чинь бас байжаад явж байгаа нэг сул зүйл байна. За яг баг тойл гэдэг номонд бол тэр нэг хүний авиас гэж нэг зүйл байна. Хүний авиас гэдэг бол зөвхөн одоо нэг өөрийнх нь орхиж байгаа энэ амьдралтай холбоотой зүйл. Орхиж байгаа энэ амьдралтай одоо холбоотой тэр зүйл бол одоо шинэ би бол үхэж үзэг болохоос мэдэхгүй шүү дээ. Тэрийг бурхан гэж ирж төлөөлүүлээд одоо тэр чин чамааг ингээд татаад чангаагаад энэ амьдралтай чинь зууруулад байгаа энэ зүйлийг л оюун санаагаараа орхих гэдэг энэ зүйл юм шиг байна. Үхээд 49 сонсныхоо хойно би үнэхээр баян айлын танхил охины хэвлийд бүрлдэн өрийн зулаа үнэрлэхийн мөрөөдөл болсон чинээлэг хосод үцгэлэнгоо охин нь болоод эргэж ирнэ. Тэр охины ангир цагаан цээжин дээр тэмдэг дохио болж нэрмэн тодорно. Тэгээд гасан сүх гэхүү болормаа гэхүү гэж тэмцэж та бүхэн минь эцэг ихтэй мэтгэлцээрэ. Гэсэн ийм л зүйл юм шүү дээ. Ань давхуудаа өөрөө өөртөө бэлдээд тийм үү? Оюун санаандаа дадуулаад тэрийг мартахгүй байх. Тэр мартчих магадгүй учраас тэр нас барсныхын дараа тэр сонсгоо чихэнд нь сонсгож хэлж байгаа. Ийм л зүйл шүү дээ. Тэгэхээр эн чинь бол ер нь бол амьдралын тухай боловсрол, үхлийн тухай боловсрол. Ард тойл бол 2007 онд Бурхны шашны хамгийн их уншигдсан номоор тодорсон. Одоо янз янзын хэлбэрээр үздгээр, сонсдгоор бүр одоо метронд уншдаг юм жижигхэн хэлбэрээр ч гэсэн одоо англи хэлэн дээр орчуулагдсан. Өнөөдөр энэ Холливуудын киноны ертөнцид хүртэл одоо энэ ороод ирлээ шүү дээ. Одоо энэ төрөл дамждаг, сүнсээ ивүүлдэг тийм үү? Тэгээ үхлийн дараах амьдралын тухай бол маш сонирхолтой тийм утга санаатай, уран сайхны зохиомжтой ийм кинонуудыг хийж байна. Энэ бол шинэ юм биш, хуучин юм биш. Хүн хүсвэл уншаад энэ тухай өөрөө сайн бэлдээд энийгээ бас өөртөө дадуулаад нас барсныхаа дараа зурдаа түргэн гэтлээд явчих болдго юм байна. Энэ ерөөсөө л хувь хүний өөрийн хүсэл сонирхлоос нэг шалтгаалж байна. Хүн одоо яг нас барж байгаа хүнд бол бодтойгоор тусалж чаддгүй. Нэг хүн чинь одоо амьсгалынхын тоог үүсээ тийм үү. Ер нь одоо амьдрах цаг хугацаанд болоод үүлийн өрн ирээд эрлэгийн элчнэрээд ингэ явж байгаа тохиолдолд цаг нь болцсон байхад сайн цагийн мянган бурхан дэрэгдэн ирсэн ч тийм тусалж чаддгүй.
Харин үлдэж байгаа хүний ганцхан тус болж чадах зүйл бол бараг алтан сав юм нээх эсвэл томоохон оршуулга хийхээс илүү бар тойдол гэдэг энэ номыг зүгээр сайн дураараа өнгөрч байгаа хүнийхээ чихэн дээр уншаад өгчдөг байх л энэ бол би хамгийн том. Энэ бол одоо жишээ нь бид өнөөдөр кирилл үсэг дээр гарцсан байвал зөвхөн лам хар гэхгүй хинэн ч уншаад өгч болох юм бол. Энэ талаар зөв мэдлэгтэй болж аж бид нэр энэ 40 соногтой сүнсээ одоо биенээсээ салгаж зөв төрөлтөд очно гэсэн үг үү? Хэрвээ дадуулаад юм энийг одоо маш сайн өөртөө ойлгохтой болоод өөрийн одоо ихтгэл үндэстэй болцсон байх юм бол сүнс бол шууд танилаад явчих штэ дараа. Зарим нь бол ийм зүйлийг мэдэхгүй одоо энэ амьдралдаа би одоо амьдрын урт удаа амьдрын өвчнөө яланч гэж бодоод юм уу ерөн зүгээр энэ талын төсөөлөлгүй байгаад юм уу эсвэл ихтгэл үнэмшилгүй байгаад нас орж байгаа хүн амьдралын одоо төгсгөл сүүлийн өмчүүдээ бол их тийм зовлонтой өнгөрч байгаа юм бол харагддаг л да. Нардаг нэг өдөр нартыг би орхиод наадан болгон төрүүлэх түрүү магна түмэн их нэрэ хурдан хүлэг болоод та бүхнээ нэдэд хэдэн жил наадуулж баясгана эргэж намайг төрсний тэмдэг гэрч болж энэ хүлгийн ташаан дээр нэрмэн гарна энэ нэрийг хараад гасан хүү хүлэг мориу гэж эндээ та бүхэн минь эцэс төгсгөлгүй маргалдаарай. Ямар хүний сүнс ингэ зурдын зовлон зовоод ямар хүнийхэн сүнс тийм хордон толчоод байдаг юм бэ? Хордон шилжээд хордон дараа төрлөө олчдөг юм бэ? За тэр бол нэг 2-3 үндэс шалтгаантай л да. Тойдол юм уу үхлийн тухай бэлтгэлээ маш сайн хийгээд одоо дадуулчихсан юм хүний сүнс бол нэг хурдан сайн явж байна. За мөн одоо хүний өөрийн одоо үйл тоолж өнгөрүүлсэн амьдрал өөр ихтгэл үнэмшил өөр тийм ээ. Буян хийсэн нүгэл буян өөр өсөг шүү дээ. За энэ бас харгалцсан. За тэгээд ерөнхийдөө мэдээж буян хийсэн хүний сүнс бол одоо бас сайхан хурдан дөргөн дараа төрлөө болоод явцдаг. За тэгээд тэгж чадаагүй нь бол энэ амьдралтаа нөгөө барилга тасарч чадахгүй байгаа энэ хүний сүнс бол зурдаа үлдээд түлэгдээд ингээд зовдөг. Тэгтээ бол энэ бар тойдол бол 40 соног дотор заавал ямар нэгэн төрөл олуулах зориулагдсан юм шиг. Бас энэ нэвтрүүлгийн агуулгын хүрээнд сонсохоодыг нэлээд одоо мэдэх улсуудаас нь сонсож яриулж үзлээ. Тэр клиник үхлийн тухай бас нэлээд асуулаа. Клиник үхэл дээр нэмээд асуухад тарих бүр эргэлтгүй одоо үхсэн гэж тодорхойлсны дараа эргэж зэрэгдэх тохиол байдаг юм уу? Өөрөө би алтайд 2000 онд явжгаад нөгөө пенцилин G судас руугаа тариулаад анафилактик шоконд ороод яг эмч хүн бол үхэхэд бас муу санаатай үхдэг юм байл л яг ингэж нэг шоконд орж ингээ бүх арга хэмжээг аваа. Тэгээ над дээр юм амьсгал хийгээд массаж хийгээд юм болсон л дээ. Тэгэхэд бол яг сонсоход гардаг шиг тэр Америкийн модигийн олон зуун хүнээс асуусан шиг одоогийн үхтэй их төстэй үйл явдал болт. Гэтэ тэр нь миний эхний хэлдэгтэй их адилхан. Хэрэггүй юмнаас бүх юм авчиж байгаа. Над дээр яасан хэрэг зүрхний лугшилт болгон дээр лугшилт болгоноор ингээд ертөнцийн жижигрээд байсан. Тэгсээр хамгийн сүүлд нь ингээд ерөөсөө миний ингэж орж ирээд ийм нарийнхан миний лугшилтаар нэр ухамсар байгаад идэг. Ремонд Мүүдигийн судалгаан дээр бид юм нас орсон хүмүүсийн ихэнх нь яг тэр үхэх процесстэй өөрийн амьдралаа туулж өнгөрүүлсэн амьдралаа эхнээс нь дуустал яг л одоо дахин амьдарч байгаа юм шигээр туулж мэдэрсэн тухай ярьсан байдаг. Тэгээ энэ юу гэсэн үг вэ гэхээр бидний тархинд бол бидний төрснөөс эхлээд хүү хүртэлх бүх үйл явц бол секунд доллар хэмжигдэн одоо оршиж байдаг. Тэгэхээр энэ бүх туршлагууд бол зүгээр нэг хуримтлагдаагүй байх гэж бодож байна.
юу би мэдчихсэн гоо өгч чинь. Бүхэн мэдрэмж ингээ ганцхан юм дээр ирж чинь. Би тэр хооронд ингээ ийм тусламж үзүүл ингээ хэлмэл ингээ сараас үлдээ бүр болохоо байсан л. Тэгээ би ухаан алдаад энэ гэрэл тасрах юм бол миний тарих унтраад өвхөн байна гэдгийг ойлгочихсон. Зүгээр харин тэр хүмүүсийн амьдрал гэж боддог шиг гээд ямар нэгэн зовөр мэдрээгүй, өвдөлт мэдрээгүй, муу мухай мэдрээгүй. Ингээд жисэн чинь хорвогийн бүх юм дотроос явал явчих юм байна гэд би эмч юм болохоор сонирч байгаа байхгүй юу? Явчих юм байна. Яваад үзэх юмсан гэд тэр хонч бодоод байгаа. Тэг чи заад ээжийг маань хин надаас хойш харах юм бэ, хин оршуулах юм бэ гэж бодсон баг. Тэр өөрийн одоо хувь хүний буйн үлээс гадна үлдэж байгаа тэр хүмүүсийн одоо тэр нас болоо бурхан болоочийн араас үлдэж байгаа буйны хэмжээ чинь бас энэ сүнс танилцахад нөлөөлөв. Хойдын 49 хоногт буянг бид зөв үлддэг. Үгсний дараах 49 хоногт буян хийх ёстой гол утга нь юу вэ? Буян хийн гэдэгт юу орох вэ? Ер нь хойдохын буян хэрхэн хийвэл зохилтой вэ? Хүн нас барж байхад мал амьтанд төхөөрч хойдохын ажлыг хийх нь хэр логиктой вэ? Ер нь буйны ажлыг 49 хоногоор хязгаарлаж бодох зөв үү? Өөрийн 3 үднэс бүтээсэн буйны үндэс ихгүй. Ламын сургаалын багшид эдээ өргөл төдийлөн барьсангүй. Хөрхи. Чөлөө учралт энэ биеийг дахин олох үе бэрх болсон хонь хичнээн гимшивч тусаггүй. Амьд цагт үйлдэлсэн нүгэл үүлийн үрээр муу зовлон болж миний толгой дээр магад ирэх бөгөөд жил бүр хонь өвхөр 20-30-аад хэрэг алж идсэн билээ. Тэр бүгд нүгэл хилэнцээр муу заяанд төрж барагдашгүй зовлон идэвхийн цагт намайг хинч аврах орон үгүй. Аваалэр хар михтэн дээр лам 3 эрдэнд сүжиг үгүй. Намайг үхсний хойно тэрээр буйныс хийн хэмээн мууг санаж эцэг их үр хүүхдүүдээ дэрэгдэр гисэнд тэд мань хүрэлцэн ирцгээ. Ер нь бол заавал 40 хоног биш, үргэлжил насан туршаар түүний хойноос буян хийх ёстой боловч 40 хоног хийдэг тутам бол энэ үед уян гэдэг юм л та. Уян. Өөрөлд дараагийн төрөлгээд магадгүй муу зайд ч юм авахар завсын төрлийг авсан боловч завсын төрөл нь олон солигдох үедээ их буян хийж чадах юм бол тэр зураас солигдчих. Төрөл дээшилчих магадлал боломж одоо юм хатуу төмөр бол нуглах үе бэрх. Тэр бас их халаацсан үедээ бол уян байдаг. Тэр нь тийш завсын төрлийн үедээ уян байдаг болохоор энэ үед төрөл дээшлээд явчих болно. Тэгэхээр бид мэдээж өнөөдөр ингээд хин нэгэн маань ертөнцийн мөнх хүсээг үзүүлээд өөд болцохоор одоо ах トゥ хамаатан садан найз нөхөд элдв улсаар дараа цуглаад л тэр буйныхын ажлыг хийдэг шүү дээ. Тэрэн дээр уул нь хуучиндаа бол будаалга гэж нэрлэдэг байсан болтой маа. Тэгээ одоо бол бахав бид чинь яг одоо таны үзэхээр мэдхээр бол ер нь хизэнээс ингэж амтан гаргаж мал муулж бөрөнхийн махта хуйцаа идэж одоо
Яг ингээд бодоод үзвэл үнэхээр нөгөө өөд болоочийн хараас буян хийгээд ч байгаа мó, нэмж нүгэл хийгээд ч байгаа мó. Одоо аливаа зүйлийг ингээд ийрүүлээд буян болгох чинь гэдээ тайллаа шүү дээ. Тэгэхээр ингээд тэр будаалга гэдэг үгнээс нь бодоод үзэхэд бол энэ хүний хойтхын ажилд бол нэг цагаан хоол идчихсэн юм шиг л юм. Тийм л юм шиг байсан. Миний багад бол дандаа сүйтэй цагаан будаа дөр хөөгдөд өгдөг. Дандаа л нэг тийм малын биш гарлын тийм юмнууд л өгдөг байсан. Одоо бол юу гэхээр тэр мал гаргаж байгаа бол тэр нэн харамсалтай л да. 40 соног дотор нь амтны амн тасалгануудын хэл одоо нэлээд гонигтай тэр байж ээж давдаг. Тэр хүнийхэн одоо хойноос тэгж ямар нэгэн хэмжээний аавыгаа ээжигээ дурссан, санагалдсан тийм одоо буян бодог үйлдсэн ийм л хэмжээнд өнгөрөөдөг. Тэр бол амтны амт тасалж тэгж хоол хаш барьна гэдэг бол бас буруу юм байна. Ер нь энэ амтны амттай холбогдоод хэлэхэд бол уул аваа тагсан ч гэсэн махаар тавьдаг тийм газрууд бай. Тэгтэл бол хүмүүс нь бол цагаан хоол идчихэд бол хамаагүй ажил багасдаг. Нүглийн одоо амтны амттай орцсон ч болоо тэр юм уу ер нь бол одоо улаан тахилгатай тэгээд ингээд энэ тэндгүү хоошуур зараал ингээд байж байгаа нөхцөлд бол тахилга нэг л олигтой болж игдэг юм шүү. Ер нь цагаан зүйлээр тахиж байгаа үед бол ажил их багасна. Тэр махаад байгаа дарих хэрнэ. Ер нь заавал хүн өнгөрөхч биш. Ерөөсөө бурхны шинд бол амтны амийг хөнөн гэдэг бол 10 хар нүглийн нэг. 10 хар нүглийн дотор хамгийн хүнд нь бол амтны амийг хөнөх. Бурхны шинд бол буян хийхэд бол амтны амийг аврах. Монголчууд бол мэдэндээ сэтэрлэнэ гэдэг. Ер нь бурхны шинд төгсөн орнууд айгүй илбэг байдаг л амтны амийг аврахыг гуйх, мөнгө цоос өгөөд ашигтай. За энэ амтныг насан туршид нь алж идэггүй хүн шиг явуулчаарай. Амтны амийг хөнөөнө гэдэг бол 10 хар нүглийн хамгийн хүнд нь. Тэгэхээр өнгөрсөн бурхан болоочийн талиа гаж байнаас буян хийх юм бол аль болохоор амтны амийг таслахыг цээрлэх. Тэр ч тэгэл уламжлалсаа бол за би магадгүй тэр хүн бүр цагаан олтон биш. Гэхдээ би талиж байгаа буян ижийнхээ буянаас би 1 жил цагаан олтой байна. Би аавынхаа буяныг хийгээд 3 жил цагаан ол идэж байгаа гэдэг тохиолдол өрд Монголд бол байсан л да. Ээж маань яасан бэ гэхээр тэр яг энэ хавдраар өвдөө тэгээд энэ сүүлийн 1-2-3 сард бол нэлээд бас хүнд одоо хэвтрийн байдалд орсон байхгүй. Тэр үед яг биднэрт юу бодож ирсэн бэ? Энэ хүнийг одоо ээжийн аавынхын тэр сэтгэлийг бид нэр яаж амгалан байлгаж тийм ээ яах вэ гэдэг. Тэнд би бас их номтой амнартай таарсан л да. Тэгээ ээжийнхэн бас ер нь хувьд бодсон юм уу гэхээр ерөөсөө энэ нэгэнтээ энэ одоо ингээ ойлгомжтой болцсон одоо цаашдаа идэвшгүй тодорхой болсон учраас бид нар одоо заавал тэр юуг нь бие цогцын мэдээж эмчнэр бол өвчнгүй байх талаас нь л анхаарж байгаа. Сэтгэлийн бид нар яах вэ гэдэг тэр асуудал нь одоо маш том асуултын юу болсон л да. Тэгээд тэрийг одоо мэдээж их мэдлэгтэй, туршлагатай, аслам нартай яриад тэгээ одоо хэвтрийн хэдийгээр хэвтрийн байгаа ч гэсэн одоо буян хийж болох юм байна. Бясалгал хийж болох юм байна. Өдөр болгон бид нар хийж эхэлсэн хамт. Ээж маань одоо ингээл хэвтэйл хажууд нь бид нар ном уншаал тий. Одоо бясалгалын янз бүрийн төрлүүд байна шүү дээ. Ялангуяа одоо үхэлд бэлтгэх бясалгалууд байдаг тий. Энэ бясалгалуудыг бид нар ингээд өдөр болгон хийгээд тэгээ ээжтэйгээ ингээл яриад ингээд ирэхэр чинь нэрээсөө шаал өөр болд юм. Энэ яриад байгаа сэдвийг, энэ асуудлыг энэ драма нь бол тойрч гараагүй туулч харсан байдаг. 1999 онд Монголын төр нийгмийн соёлын нэр зэтгүүлтэн Дашвар баг маань өөд болсон ертөнцийн мөнх хүсээг үзүүлсэн. Тэр үед энэ дра хэдтэй байсан бэ? Би 12 настай байсан. Мэдээж хүүхдийн хувьд бол миний хувьд бол маш гинтийн зүйл болсон. Зовлон гэдэг чинь нөгөө хийлж ирдгүү хийсч ирдэг шүү дээ. Бүх нөгөө амьдралынхаа сайн сайхан эмээл хүн эцэг ихтэйгээ хайртай хүмүүсттэйгээ хамт туулахыг хүсдэг бол
Миний хувьд бол маш бага наснд маань тийм хүнд гинтийн зүйл тохиолдсон. Тэгвэл одоо бодох нь бол маама тэр үед бол намайг бас сайн бэлтжижсэн гэж би ойлгодог тий. Бидний айдас байхгүй болоод тэгээд өөрсдөө тэр нөгөө мэдэж эхлэх тусмаа юм чинь өөр болд юм шүү дээ. Одоо ойлголттой болох тусмаа тэрийг хүлээж авах нь арай өөр болоод тэгээ яг нөгөө үхэл гэдгийг чинь бүр ингээд одоо бурхны номнууд жишээ дээр чинь үе шаттайгаар ингээд заасан биз дээ. Одоо 9 гигэн гэрэл хүртэлх одоо тэр процесс тэгээд яг мэдээж шүтлэгтэй хүн энийг хүлээж авах нэг өөр, шүтлэггүй хүн бол бас нэг өөр тий. Тэгэхээр яг бид нар бол нөгөө шүтлэгтэй учраас энэ дээр яг тийм одоо буддийн шишний номтлаас нь яг одоо үхэлд бэлдсэн гэх юм уу та. Тэгээ яваад ирэхээр ерөөсөө энэ ээж маач өөрөө их амгалан болоо тий айц одоо юу гэдгийг тэрэн шал өөр байдалтайгаар ингээд сайхан их сайхан одоо хийж байгаа. Тэр чинь биеэрээ мөргөж болно, мацаг барьж болно. За одоо маш олон төрлийн буян байна. Одоо тэр буйны тэр тоо хэмжээ болоод тэр цаг хугацааг бол ерөөсөө үнэлэхээ аргагүй юм. Тэгээд үндсэндээ бол одоо ерөөсөө гол хэлдэг зарчмал тийм бааш. Тэр бурхан болоочийнхоо нэрийг марттал буян хийнэ л гэсэн. Одоо хувь хүний буйн үлээс гадна үлдэж байгаа тэр хүмүүсийн одоо тэр нас болоо бурхан болоочийнхаа араас үлдэж байгаа буйны хэмжээ чинь бас энэ сүнс танилцахад нөлөөлөв. Хэлж ирдэггүй үхэлд хэрхэн хүн бэлэн байх ёстой вэ? Хэрхэн зан төлөвөө альваад тайван амгалан байхад дадуулж хүлээсгүй амьдрах сурах вэ? Үхлийн болон үйлийн үрийн хуулийг судалж түүнд зогссон амьдрч муу заяанд дахин төрөхгүй байх боломж бий юу? Миний энэ ард харагдаж байгаа чимээгүй хотын цаана сүндэрлэх чимээтэй хотод 7 минут тутамд нэг хүн мэндэлж байдаг юм байна. Харин 20 минут тутамд тэндээс бидний хэн нэг нь энд ирдэг юм байна. ертөнцийн мөнх усыг үзүүлдэг юм байна. Бидний амьдрал ерөөсөө энэ хоёрын хооронд л багтдаг гэж юу? Энэ бидний эцсийн зогсоол уу? Бид хаанаас ирдэг юм бол? Тэгэд хаашаа явдаг юм бол? Бид үхэл буюу ертөнцийн мөнх бус гэдэг энэ сэдвээс зүхтаах биш, зайлсхийх биш. Харин түүнийг хүндэтгэж, чухалчилж, илүү их ойлгож, таньж мэдэж, түүндээ магадгүй бэлтгэх шаардлагатай байж болох юм аа. Янзаар л үздэг л да. Юу гэх юм бол эвэрчи магадтай хүн гэж. Энэ оюун ухааны хүмүүс болгодог. Тэгээд магадтай өгдөг. 100 жилийн өмнө 200 жилийн өмнө байсан хүн байна уу гэдэг гэх мэтээр гаргалгаа гаргадаг. Тэрнийгээ баталдаг. Тэгээ магадтай хүн гэдгийг мэдсэн хүн бол энэ амьдралдаа нэлээд шудраг, зөв амьдралтай,
амьдрал тэмцэлтэй үхлээ сурдаж юм байдаг. Жишээлбэл маргааш өдөр миний үхэл хоёрын хэн төрүүлж ирэх вэ гэдэг би шийдэж чаддаг. Үхэл гэдэг бол магадлалгүй учраас үхлээс төрүүлж бид сайн сайхан зүйлийг хийя гэдэг оюун ухааныг одоо суулгаж байгаа. Үхэл гэдэг чинь зүгээр нэг ингээд цаана байж идэг юм биш те. Хизээ нэгэн цагт бүр нэг хөвшөрхөөр ч юм уу тэгэл нэг болохоо байдаг тийм бол биш. Хизээч хүн тохиолдож болд юм байна. Тэгээд эн чинь бас зүгээр нэг гинтийн байдлаар үхэх тэг бэлтгэлтэй үхээр чинь бас их өөр байд юм байна. Үхэлтэй оролдож амьдрах. Үхлээс зугатааж, үхлийг мэдэхгүй, үхэл гэхдээ зэрэгэл одоо дургуун хүрч байгаа тэр бодол бол өөрийг алхайлгаж байгаа. Хэдэн зуун жил амьдрах юм шиг, хэдэн зуунаар амьдрах юм шиг тийм мөнгө орших юм шиг тийм сэтгэлгээ бол тэр хурцлж, шунал эднүүдийг нэмж өгдөг. Нэгэн насанд даалхан наслаад өнгөрөх мөртлөө хэдэн зууны эд хөрөнгө хураан тэрнийгээ харамлан хайрлан зөвхөн лам нар төдийгүй бид нар бас нөгөө нийгмийн одоо олон нийтийг оролцуулъя. Яагад гэвэл бид нар нөгөө хитрхи юм амиа утсан нийгэм болчихжээ. Тэгээд буян хийхийг урайлаа. Тэр үднээс нь одоо энэ өвчний сэтгэл асрах гэдэг ийм одоо ажлыг эхлүүлээ. Тэгээд эргэлт зохион байгуулж гисэн байхгүй эмнэлгээр. Амьтдаа бие биенээ хайрл гэдэг шүлэг бол Монголын арт түмний амны уншлаг, зүрх сэтгэлийнхэн тармит болсон. Тэгэхээр ийм сайхуугийг бичиж үлдээсэн одоо өөр хүний хойч болсон болохоор ер нь амьтдаа бие биенээ хайрлан гэдэг чинь буян үлдэнэл гэсэн үг шүү дээ. Буян гэдэг чинь өөрөө хайр гэсэн үг. Тийм болохоор хүн хүнээ хайрлах юмсан танихгүй ч гэсэн боломж байвал нөгөө хүн туслах боломж бүрийг алдахгүй байх юмсан гэж боддог. Бид нар ингээл нэг завгүй те ерөөсөл буян их завгүй. Нэг хийхээрээ нэг гэснээс нэг юм ингээл сураг босгодог ч юм уу. Нэг за тэрийг болцсон гэж боддог. Гэтэл буян гэдэг чинь байн хийж явах хэрэгтэй те. Бүр ингээд 7 хоногийн нөгөө хуваарт чинь байн орж явах хэрэгтэй юм биш үү? Тэгжээ чинь амьдрал чи утга учиртай. Нэг үхтэй нэг санаа амар нэг одоо бодно шүү дээ. За яах вэ би нэг олон юм бүтээх гэж гадаг. Гэхдээ нэг тэр хүнд ч юм уу нэг ингээд нэг тусалцсан шүү. Тэрүүгээрээ нэг сайхан одоо баясах тийм юу төрөх болов гэж бодод шүү дээ. Буян гэдэг зүйлийг хамгийн наад захын л хүн рүү сайхан инээмсэглэгч харилцаанаас л эхэлдэг. Хүн рүү сайхан инээж байгаа хүн зөрүүлээд муухай харддаг шүү дээ. Тэгэхээр мөнгө төгрөг эд зүйлс гэхээсээ илүү хүний хандлага, дотоод сэтгэлийг гадагшаана гаргаж байгаа тэр хандлага нөлөөлөл гэдэг зүйл өөрөө асар их буяныг дагуулдаг гэж боддог. Ганцхан тэр одоо үхлээ хүлээгээд орондоо амьсгал хураахаа хүлээгээд байгаа хүмүүс ч биш бас одоо эрүүл саруул явж байгаа хүмүүс ч гэсэн гэлэхэд ер нь бид нар тэртээ дэргүү хизээ нэгэн цагт бол үхэх нь бол жам юмсны асуудал. Бид нар сэтгэл зүйн бэлтгэл бидний сэтгэл зүйн бэлтгэлээс бидний амьдрал бас шалтгааллах зүйлүүд их байдаг. Сэтгэл зүйн бэлтгэл сайтай байхад бол бид нар амьдралын зовлон бэрхшээл альва зүйлийг бол бас тодорхой хэмжээгээр одоо даван туулах боломж бол байдаг л да. Тэгэхээр үхэлдээ бид нар бас тодорхой хэмжээгээр сэтгэл зүйгээ дасгаж, дадуулж сэтгэл зүйн хувьд бол бас бэлдэх хэрэгтэй. Монголчууд бол ер нь сайхан болтол үхэж чаддаг гэсэн. Би бас нэг эмчнүүдээр харахад нэг 70 насны цаг аа. 70-аас дээш насны хүмүүс нар дээр өнөөдөр орж ирж байгаа 70 насны эмээ гэхэд тархан биш. Тэгээд гойчгсан тэмцэр тэгж орж ирдэг. Өөрөөр биеийн бөгөөд оюуны сэтгэлийн соёлтой. Сэтгэлийн соёлын хамгийн том илэрхийлэл нь үхэж чадах гэж. Миний ойлголт амьдарч чадсан хүн үхэж чаддаг. Ерөөсөө энэ монголчуудын суур сэтгэлгээ нь бол үхлээс ерөөсөө айдаггүй байсан байх гэж боддог байхгүй. Тэр нь одоо ийм байна шүү дээ. Одоо бид нар шинэ дэлхий гэжсэн гэдэг асар олон дайн тулаан хийж гэтэл тэр дайн тулаан чинь аминдаа хайртай юм уу? Амиа алдахаас айдаг тийм цэрэг байлдаж болохгүй байхгүй. Тэгэхээр бол тэр цэргүүдэд бас одоо энэ үхлээс сайхан айцыг дарддаг тийм дуунууд байсан байх шээ дээ. Тийм ээ. Ямар дуу байх вэ? Энэ одоо анх нь хувлаа хааны цэрэг. Одоо Баян Чинсанд энэ өмнөсөн улсыг байгуулж явах үед зохиогчсон доо гэж байгаа юм л да. Тэнгэрийн сэлэх гэжтэй байдаг. Одоо энэ өөр Монголын харчин орчинд дуулагддаг.
Тэнгэрийн сайлхан тэгэ шүүгээ гэл тэгэл тэнгэрийн салхин тэгшгүй төрсөн бие минь мөнхгүй мөнхийн усыг хямаанчуулаад мөнхөн чөлөөндөө жаргая гэж. Мөнхөн чөлөөг тэр амьдралыг богинохон амьдралыг хэлж байгаа байхгүй. Тэгээд докторгуун салхин ноосргүй олдсон бие минь мөнхгүй мөнхийн усыг хямаанчуулаа мөнхөн чөлөөндөө жаргая гэж. Ийм дуу дуусан гэж байна. Тэгээ энэ бол нэг тулдаанд орохын урд орой дуулдаг. Тэгээ энэ бол одоо цаг бусын үхэл буюу одоо тэр дайсны тэнсэн сум эрт мис одоо юунд ч гэсэн ингээд өртөөд одоо цаг бусаар амиа алдаад амь эрслэх гэхэд тэрээс айх айдсаа давна болж байгаа. Бурхны шинтнүүд амтан гэдэг бол яг ижлэхэн бидэртэй ижлэхэн мэдрэмжтэй жаргадаг, зовдөг, гондог, өвддөг. Нохой хөшөөлөхөд өвддөг, нохой баярлдаг гэдэг. Яг ижлэхэн. Яг ийм ижлэхэн болохоор бид нар тэрийг алж идэх битэл унлагандаа хүртэл ашиглах эрхгүй гэдэг Бурхны шинт. Сүүг нь хүртэл эрхгүй улан үздэг л дээ Бурхны шинт. Яг ихтэй бусад хоолнуудын дэргэд сүү ундаа гэдэг маань нүгэл хэлэнц баг болохоор бид нар энийг төлхөө сайшаадаг болохоос ш. Сүүг нь ухыг хүртэл тийм эрхүүл байгаагүй л Бурхны шинт байхгүй гэж үзсэн. Ялгаагүй ижлэн амьд. Жишээл бид нар хүүхэд өргөтэйгөө зэрэгэл хүүхдийг нь шууд аваад ээжийнхэн сүгс хагаад өөр юмд ашиглаад хайр гаргийнхын ирээд гэдэг нь бид нар сүйд болноод тийм ээ. Бид нар тоглыг зүгээр л эвлэхт нь ашиглаад байгаа шүү дээ. Мухагоц. Тэгэхээр одоо энэ жигжид бурхан гэднүүдгээ байгаа эднүүд бол тэр үхлийг бясалгадаг, үе шатуудыг дамжиж гардаг. Одоогийн амьдралдаа дараагийн амьдралын тэр үхэл бүр дадаад сурцсан байгаа хэлбэрүүд. Тэгэхээр их том лам нарын тал төгсөж байгаа эднүүд бол тийм л байдаг л да. Тэгэл ингээд бясалгалаа гэдэг ном замаа уншаад гэрээс мөрөөс хэлжээд тав гээд суугаагаараа бажсэн хоёр гэр нь ингээд миний багштай гэж өнгөрч байсан. Ингээд суугаагаараа тэгээд хүн харах юм бол мэд юм шиг. Гэхдээ зэрэг тэр үхлийн тухай тэгж одоо маш сайн судалж тэрэнд практик хийж ингэх явдал бол ямар нэгэн аимшиг байхгүй. Бурхан багшийн ганц хэлсэн юм байна. Одоо тэрний үгтэй тэр үйлийн үрийг өөрчилж болох. Тийм ээ? Хичнээн ур талын хүн зовх үйл хураасан ч байсан гэсэн өнөөдөр та зөв ажил хийгээд зөв сайхан ажил хийх юм бол төгс гэгэрч болно гэж. Төгс гэгэрч болно гэдэг чинь тийм нүгэл хийсэн хүн болохгүй гэж хэлээг. Бүгдээрээ болно гэдэг чинь өнөөдрийн тойргоос гарч болно л гэж хэлж байна. Тэгэхээр бид энэ нэвтрүүлгээс хамгийн гол нэг чухал зүйлийг ойлгож авлаа. Юу вэ гэхээр бид нэр амьдралын маань хамгийн гол зорилго бол бид буян үлдэх ёстой юм байна. Тэгэхээр буянг маргааш гэж хойшлуулдаггүй, өхөөс өмнө хийн гэдэг ч юм уу. Ерөөсөө буян гэдгийг өдөр тутам цаг тутам бид нэр хин нэгэн жадахтаа чин сэтгэлээсээ инээ гэдэг маань л өөрөө буян юм байна шүү. Та хамгийн сүүлд хизээ буян үлдсэн бэ? Энэ нэвтрүүлгийг хийж байгаа энэ үйл явдал бол маш том буян болох байх гэж найдаж байна. Гэхдээ яг тэгж бодж үзэх хэрэгтэй юм байна. Нэр одоо магадгүй нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс ч гэсэн та хамгийн сүүл хизээ буян үлдэх гэдгийг бодох хэрэгтэй байх. Тэгээ бид мэдсэн мэдээгүй зөндөө буян үлдэж идэг. Гэхдээ энийг илүү ухамсартайгаар, илүү өдөр тутмынхаа амьдралын салшгүй нэгэн хэсэг болгож, дадал зуршил болгож үлдэх нь одоо миний ойлгож авснаар бол хойтхын амьдралдаа бэлдэх хамгийн зөв зүйтэй, үр дүнтэй сайн арга юм байна. Тийм шүү. Тэгэхээр та буян гэдэг ойлголтын талаар
Одоо энэ нэвтрүүлгийг бэлтгэхээс өмнө дарах гэдэг ойлголт өөрчлөгдсөн үү? За ер нь бол нэлээд их өөрчлөгдөж байна. Хамгийн багаар хэлэхэд би бол үхэл гэж ярмааргүй санагдаж байна. Энэ том сэдвийг, энэ чухал зүйлийг би хүндэтгээд мөнх бүсээг үзүүлэх гэдэг энэ сайхан үгээр нэрлэж ярмаар санагдаж байна. One